Монгол улсын түүхэнд бас нэг түүхэн өдөр одоогоос 26 жилийн өмнө тохиож ирсэн байна. Монголын ардсан олон анхныхаа хурлыг хийгээд ингээд ард түмэнд тавьсан илтгэлийг тухайн үеийн дээр нийгмийг шүмжилж харж иржсэн ийм түүхэн өдрөөр тэмдэглэгдэн өнгөрсөн байдаг. Манай илтгэлийг бол тухайн үедээ бол бас жүжигчин одоо бидний нэгдлэр гавья жүжигчин төрийн сөрөл цосор орм уншиж одоо энэ төр олон нийтэд хүрэх юм үүргийг хүлээж ирсэн байна. Тэгээд энэ ардсан олбооны анхны урлаар бол ерөнхий зохицуулах зөвлөлийн бүрэлдэхүүний 35 хүнээр тэргүүлэгч гишүүнээр ингээд амар санаа, Батсүх, Жавхлан, Зориг, Нинж, Сосор орон, Сүхбаатар, Элбэгдэвч, Ингэ төвш нарын ийм 9 хүнийг ингэсэн сонгож явсан ийм түүхэн үйл явдлууд болж ирсэн юм байна. А мөн энэ хурлаар бол ард түмэнд хандсан Монголын ардсан олбооны анх дуур их хурлын уриалга гэж гаргаад энэ уриалгатай бол нэлээд олон зүйлүүдийг гаргаж бичижсэн. А мөн Монголын ардсан олбооны анх дуур хурлаас бүгд нэрэнд тухайн үедээ бүгд нэрэнд Монгол ард улс ийн ардын хурал Монгол ардын улсын төв оронд өргөн барих бичгийг одоо бас сонордуулж өргөн барьж байгаасаа гэсэн ийм түүхэн он сотор 89 оны 2 дугаар сарын 18-ны өдрөөр ингэж тэмдэглэгдэн өгсөн байна. Ингээд Монголын ардсан олбооны барилдсанууд мөн тухайн үедээ бас энэ ардчсан хувьсгалд оролцож байсан бүхэндээ өнөөдрийн баярын мэндийг хүргье.